Хайрын түгжээ буюу Love Lock нь бүгд найрамдах Хятад ард улс, Япон, бүгд найрамдах Солонгос улс, Израиль, Герман, Франц, Унгар, Итали гээд дэлхийн 38 оронд байдаг ба хайс хашаа гүрэн дээр орон орны хосууд нэг л зүйлийг бэлгшээн хайраа түгждэг байна. Амраг хосууд хамтдаа он удаан жил ханилан жаргахаа бэлгэдэн зүрхэн дэх тэрэл бадарсан сэтгэлээ үрд байлгахыг бэлгшээж энэхүү хайрын цоожоор хайраа түгжин түлхүүрийг нь холын холд хүнд ч олдохооргүй газар хайдаг байна. Тэгвэл монголчууд бид энэхүү хайрын түгжээний 39 дэх орон болж гэгээн Валентины өдрөөр Viva City залуусын хорооллох хайрын хөшөөний дэргэд хайраа түгжин мөнхлөх гайхамшигт мөч ойртож байна. Гэгээн Валентины энэхүү өдөр үлгэр жишээ болсон олонний танил хосууд мөн хүрэлцэн ирж нийт хосуудынхаа хамтаар хайраа түгжин мөнхлөнө. Мөн Viva City хорооллын London Irish Pub-д хосоороо хүрэлцэн ирж хосуудад зориулсан тусгаалan зассан ширээн дээр романтик үдшийг хамтдаа өнгөрүүлээрэй. Viva City хорооллын M18 дугаар байрны хойно байрлах хайрын хөшөөн дээр гэгээн Валентины өдрийн 17 цагт уулзцгаая. Нийт хосуудаа болон нийт гэр бүлүүдийг энэхүү гайхалтай хөшөөний нээлтэн дээр хүрэлцэн ирж хайраа мөнхлөхийг урьж байна.